Аа, зурцсан шүү. Зурцсан шүү. Зурцсан шүү. Гио оронд нь өөрөө өгсөн ч болоосой гэж хүсдэг ба. Энэ хүслийг маш сайн ойлгож байгаа болохоор хэцүү байна. Хэн нэгэн чухал нэгэн өгөх үед чиний оронд тэр хүн амьд үлдсэн болоосой гэж хүсдэг. Бас чамайг хамгаалж амиа олдсон бол сэтгэл тасар зүтгэх мэт санагддаг. Сабито бол Сагирэ аваланд намайг сургасан. Үнэхээр учир битүүл юм. Тэр хоёр аль хэдийн үгүй болсон ч гэлээ надад тусалсан. Миний ойлгосноор Сабито эцсийн шалгаруултанд Гюэтэй хамт оролцсон. Амьд үлдсэн бол одоо Гюэтэй ч зүв байх байж гайхалтай юм аа. Эцсийн шалгаруулалт тэр бүх хүнийг аварчээ. Би тэгж чадаагүй, өөрийгөө л арай гэж хамгаалсан. Сабито амьдарсан бол гайхалтай сэлэмч болох байсан да. Тийм болохоор Гюэ оронд нь өгсөн болоосой гэж хүсдэг байх. Ойлгож байна. Би ч бас адилхан зүйл бодсон. Рингоку биднийг амиараа хамгаалсан. Тэр бусдаас илүү сайхан сэтгэлтэй, хүчтэй, амьсгал хураалтай гайхалтай хүн байсан. Би ч бас Рингокогийн оронд би өгсөн бол дээр гэж бодож байсан. Рингоко бол хэзээ нэг өдөр муу заныг дийлж магадгүй, гэвч тэр бидэнд итгэдэг гэж хэлсэн. Тиймээс тэр итгэлийг нь дааж амьдрахдаа л анхаар. Тийм ээ, тийм шүү, тэр нь зөв. Яаж сударч гутарсан бай, хүн амьдрах ёстой. Гиё өөрөө тоодгүй ч гэлээ тэр хашир авалж чадсан. Тэр өөрийгөө дайчилж хичээж өдий хүртэл маш их зовсон гарцаагүй. Гиёгийн тухай би сайн мэдэхгүй болохоор түүнийг шүүмжлэхгүй. Гэхдээ нэг зүйл заавал асуух ёстой. Гиё зогсохгүй нэ. Гиё, та Сабитогийн өгсөн бэлгийг ашиглахгүй юм уу? Өгмөр байна гэж дахиж битгий хэлж үзээрэй. Тэгдэг юм бол хоёулаа болий. Найзалгаа бай. Эгч чи маргааш гэрэлтэх байсан. Тэгсэн мөртлөө чамайг чөтгөрөөс хамгаалсан. Зөвхөн чамайг хамгаалсан. Тийм болохоор үхлийг дахин гутаах хэрэггүй. Чи амьдрах ёстой. Эгч чи өөрөө амиа зөлмөж чиний амийг аварч чамд ирээдүй бэлгэлсэн. Тиймээс чи амьдрах ёстой гэв. Өвдсөн шүү. Сабито астрын зөксөн өвдөл цочрлыг санаж байна. Сабито ярилцсан үгээ яагаад мартчихсан юм болоо? Чухал үг шүү дээ. Долиосаа барьж чадахгүй байсан болохоор тэр тухай санахыг хүсээгүй байх. Тэрийг дурсахад гуниглаад тэнхээгүй болчихсон. Цутако, Сабито, уучлаарай, би нүнд уухаагүй юм. Өөгүй, арай хэтрүүлчих үү. Угаасаа гутарчихсан байхад нэмээд буруутчих уу. Нөгөөх ч хөдлөхгүй байна. Ойлголоо, хоол идэх тэмцээх үү. Тэгээд би ялвал тэр сэргийж намайг бэлтгэх ёстой. Би албанд орох хэрэггүй байгаа ч болохоор тулдаж болохгүй. Тэр ярих дургүй, гэхдээ эдэлтийн тэмцээн нэрээ ярих шаардлагагүй. Мэргэн санаа. Танжиро, би хоцорчихлаа. Над ч бас орох хичээл байгаа. Хөөе, гэв ахаа. Собо идэх тэмцээх үү. Яах гэж. Гэв нэмэгдснээр Аширогийн бэлтгэл бүрэн чадлаараа өргөжлөв. Энэ хооронд тайвшир. Ингээд зүгээр тайвшрахад нь туслаарай. Томоогүй хүмүүс л сэтгэл хөдлөлөө хинч чаддаггүй. Тэгэхээр би томоожоогүй болтой. Багшаа, та эргээд иржээ. Би салхины Ашираатай хамт бэлтгэл хийлээ. Чулууны Ашираагийн дараа тантай бэлтгэл хийж болох уу? Энэ удаад би Ашираагийн бэлтгэлд оролцож чадахгүй юу? Яагаад вэ? Кан Янашир. Нөгөө юу, багш, тантай улам их бэлтгэл хиймээр байна. Кани, чи бодлоо илэрхийлэхдээ тун сайжирсан байна. Энэ нь зөв. Одоо цаг нь болжээ. Тиймээс одоо Кани эгчийг минь өнөөс нь шүцгэр хэрэг хаалгах тухай ярилцъя. Орой минь Тамио, шин цонхон горхоо орхиход аюултай шүү. Гэхдээ сар үнэхээр үзэсгэлэнтэй байна. Өөрийгөө танилцуулахыг зөвшөөрнө үү? Би бол Кагуя Убуяшакийн зууч. Чи нуугдахдаа тун сайн юм. Чамайг хайх зур эзэнтэн маань хөдөлж чадхааргүй болсон. Намайг энд байгааг яаж мэдэв? Би хүний мөр дагсан, энэ байшинг ямар хүнээс авсныг олж мэдсэн. Тэгээд өдрийн цагаар Юширогийн хараа Намайг энд байгааг чи нуугдахдаа тун сайн юм. Чамайг хайх зур эзэнт маань хөдөлж чадхааргүй болсон. Намайг энд байгааг яаж мэдэв? Би хүний мөр дагсан, энэ байшинг ямар хүнээс авсныг олж мэдсэн. Тэгээд өдрийн цагаар Юширогийн харааг ашигласан. Би сургуультай ч гэлээ зүгээр л нэг хэрэг. Тиймээс хэн ч намайг тоодгүй. Тайвшир, та хоёрыг би зовоох зорилгогүй. Тэгвэл яах гээвэ? Сэжиглэх чинь аргагүй. Танжиро шиг итгэлийг чинь олоход хэцүү гэдгийг мэдэж байна. Ямар зорилготой юм бол Убуяшаки намайг мэхлэх гээд байна уу? Юширо хаана вэ? Түн санаа зовхоргүй хүүхийг нь сонсож байгаа үсттэй. Одоо миний хэргийг ярилцъя. Чөтгөрийн ангуучдын салаан чөтгөрийн эм би эм тан судлал мэддэг хүүхэд байгаа. Та хоёроор Незукогийн урилгыг судлуулмаар байна. Чи Кибузучи Музаныг ялахын тулд бидэнтэй амьдрах уу? Убушаки ордонд хүрэлцэн ирнэ үү? Би өөрөө чөтгөрөө чөтгөрийн ангуучд руу очих юм уу?